Ардчилсан намын бүлгийн дарга Ардчилсан намын гишүүдээс ардчлал сөнөж байна хэмээн донгод холлоо. Ард түмнийхээ халаасыг ухаж амжиргааных нь мөнгө рүү гард ирсэн Ардчилсан намын хулгайч нарыг авилгатай дэмцэх газраас баримтлах гэхээр л ардчлал усчихдаг хэрэггүй. 2 жилийн өмнөх яг энэ өдөр тэгвэл Ардчилсан намынхан ардчилсан ерөнхийлөгчтэйгээ нийлээд ард түмнийг яаж нухчин дарж байсныг та бүхэнд эргэн нэг сануулъя. Монголчууд бид дэндүү мартамхай юм. Одоогоос 2 жилийн өмнөх яг энэ өдөр буюу 2015 оны 2 дугаар сарын 23-наас 24-нд шилжчихшин ноён уулаа ахуулахгүй хэмээн эсэргүүцэж өлсөлн зарласан монголчуудыг эрх барьж байсан Ардчилсан намынхан цэргийн хүчээр тарааж байсан билээ. Яагаад цэргийн хүчээр гэж хэлвэ гэхээр тэр шөнө байлдааны зориулалтаа хоёрт машин хотын төв замаар явсаар төв талбай орчим руу орсон бөгөөд цагдаа нар зам хааж ойж тэр хоёртыг оруулснаар жухам хаан нууж зогсоосныг ард иргэд мэдэх боломжгүй болгосныг олон нийтийн сүлжээнд мэдээлсэн байдаг. Мөн Facebook, Twitterт байсан мэдээллүүдийг шүүрдэж үзэхэд төв шуудангийн ард ачааны хурдан машин дүүрэн цэрэг тусгаагийнхан бэлэн байдалд байсан гэх бөгөөд хэрвээ өлсгөлн зарлагсад эсэргүүцэл үзүүлбэл тэр шөнө цус уурсаж 7 дугаар сарын 1-ний үйл явдал давтагдах байсан хэмээн мэдээлж байжээ. Тухайн үед Ардчилсан нам засгийн эрх барьж ардчилсан ерөнхийлөгч Ардчилсан намтайгаа эв түнжин тасраагүй байсан цаг үе юм. Ард иргэд хэвлэл мэдээллийнхнийг хөдлөх ямар ч аргагүй болгосон бөгөөд хотын төвийн орох гарах бүх орц гарц нүкс үүдийг хааж хотын төв орчимд гар утас интернет сүлжээ унаах төхөөрөмж ажиллуулж холбоо барих аргагүй болгосныхаа дараагаар шөнийн 2 цагт асар олон цагдаагийн хүчээр дайран орж их орон газар шорооныхоо төлөө тэмцэгчдийг нухчин дарж тарааж түүэн ачид цойжилж сэтгүүлч зурглаачдын бүх хэд зүйлсийг нь хураан авч бичлэг зургийг нь бүгдийг нь нүдэн дээр нь устгаж хятадын цагдаа нар төвдийн болцохыг дарж байгаатай адилхан авирлаж байсан юм. Ардчилсан нам хэмээх луурчдын цуглуулга эрх барих болсон цагаасаа бүхэл эрх баригч болоогүй байхдаа ард түмнээсээ урвсны хамгийн тод жишээ нь энэ. 2008 оны 7 дугаар сарын 1-нд ард түмнлүүг буу шагааж алж хэцснийхаа дараа Монгол ардын намын дарга Санжийн баяр Ардчилсан намд хандан засгийн газарт хамтрах санал тавингууд тангараг өрөхгүй хэмээн эсэргүүцэж байсан Ардчилсан намынхан шууд ард түмнээсээ урвж гишүүнийхээ тангарыг өргөн Монгол ардын намтай хамтарсан байлээ. Тэр цагаас хойш ан ман буюу манан хүчээ аван эргэж эхэлсэн бөгөөд Монгол улс юу юугаа алсныг одоо бид мэддэг болж. Харин одоо тэд ардчлал ярин донгодож байна. Ардчилсан намыг төлөөлөн төрийн ордон суугаа та нар хизээч ардчлагчд байгаагүй гэдгийг өнгөрсөн 27 жилийн түүх нотлно. Тийм учраас ард түмэн та нарт ингэж л хэлнэ. Чи бити хуцаа гэж.